Дэлхийн нийтийг хамарсан цар тахал манай улсын эдийн засагт тэр дундаа жижиг дунд үйлчилгээ эрхлэгчдэд хүн дээр тусч байгаа. Улмаар бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа хэвийн явуулах боломжгүй болж хаалхаа барьсан газарч цөөнгүй байна. Шууд хэлэхэд ажлын байраа хадгалж үлдсэн худалдаа үйлчилгээ эрхлэгчид хойд хормоогоороо урд хормоогоо нөхөж байна. Тиймээс бид дээрх салбарыг сэргээх, хөгжүүлэх ямар бодлого шийдвэр гарц шийдэл хэрэгтэй байгааг өнөөдрийнхөө нэвтрүүлгээр эрэлх хэллээ. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуульд зааснаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч гэж 200 хүртэл ажилтнтай үйлдвэр худалдаа үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулдаг за жилийн 2.5 тэрбум төгрөг хүртэл борлуулалтын орлоготой аж ахуй нэгжийг хилэн гэж заасан байдаг. Тэгэд энэ салбарт ихэнх ажиллаж байгаа хүмүүс нь 70-80% нь эмэгтэйчүүд ажилладаг. Тэгээд залуучууд ажилладаг тийм. Одоо дөнгөж сургуулаа төгсөж байгаа стартапууд, гарааны бизнесийнх маш их ажилладаг. Тэдний ямар ч дэмжлэг байхгүй. Мөн одоо эмэгтэй бизнес эрхлэгчнэр 70-80% нь энэ салбарт ажиллаж байхад эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмждэг хууль эрх зүйн орчин байхгүй. Ямар ч хууль байхгүй, ямар ч орчин байхгүй. Банкны салбарынхан зүгээр бизнесийн зээлэл 20% хүүтэй өгжл эндээс мөнгө хүлж байгаа болохоос биш. Ямар нэг дэмжлэггүйгээр өнөөдөр 30 жил явж ирсэн байхгүй. Тэгэхээр нөгөө сая ингээд хуулийн төсөл хилцээ явж хахад жижиг дундын хуулийн дээр одоо нэг суман дээр ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг одоо иргэн аж ахуй нэгжид ингээд зээлээ давхардуулж өгөөд baina. Тэгээ нэг суман дээр 3 талхны зээх нь болоо гуруулаад ампуурчлаа гэд. Энийг шийдэх юм бол хоршоо байгаа байхгүй. Монгол Улсын Засгийн газраас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатай зээлийг 2021 оны 3-р сараас олгож эхэлсэн. Дээрх зээлд ихэнх аж ахуй нэгж хамрагдаж чадаагүй байна. Учир шалтгааныг салбарын хүмүүс ингэж тайлбарлаж байна. Зээлийн хувьд бол одоо барьцаа хөнгөндөр толгуурлагдаж зээл олгогдож байгаа. Тэгэхээр мэдээж энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэгч яг тийм хангалттай хэмжээний яг хүссэн хэмжээгээр зээл авах гэхээр барьцаа хөнгөндөрсөө шалтгаалж одоо багыг аваад байгаа хөө тэ. Тэгэхээр энэ асуудлаар бас ямар нэгэн бодлого тодорхойлбол хэрэгтэй байдаг. А тэгэд яг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн хувьд бол одоо ингээд импорттой өрсөлдөх бүтээгдэхүүн хийх болохоор одоо ингээд түүхийд буюу одоо уулан болчих юм уу тэ. Одоо энэ бүтээгдэхүүнүүд нь одоо дандаа импортоор ирдэг болохоор энэ тал дээр яг бүхэл одоо түүхийд дотооддоо үйлдвэрлэдэг болчвол хангалттай хэмжээгээр одоо загварын сонголтч гэдэг юм уу чанар бүх юм одоо өөрсдийнхөө хүснээр хийх боломжтой болох болохоор төрөөс энэ тал дээр одоо дэмжлэг үзүүлж одоо ямар түүхийн материалыг дотооддоо үйлдвэрлэх боломж болцоотой байгааг судалж одоо энэ дээр зээл тусламж өгч за тэр оруулж ирэх хэрэгтэй тоног төхөөрөмжн дээр гайлын татварыг өнгөлөх ч гэдэг юм уу энэ зүйлүүдийг хийвэл одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нарт одоо маш их чухал. За эхний яг хөлдөлтөд явахад бол нөөц төлөгч байх шаардлагатай гэсэн одоо асуудал гарч ирсэн. Маш ч одоо яг дүнгийн үүсгээд нь байгуулагдаад явж байгаа болохоор хуваараа хөдөлмөр эрхлэгч гэж явж ирсэн бол шууд аж ахуй нэгж болох хэвээр дээр нөөц төлөгч байх хэвээр гэж том шалгуурууд гараад ирж байгаа. Тэгээд тэр нь бас нэг онох шалтгаан. Дээр нь болохоор барьцаа өрөнг заавал одоо зээл авч байгаа хүмүүсийн одоо гол шалгуур нь барьцаа өрөнгтэй байх шаардлагатай гэж байгаа. Тэгээд тэрэн дээр бас ингээд яа харахгүй авч чадхааргүй ингээд нэг хүндрэл бэрхшээл тулгарч байгаа юм л да. Уул нь авсан бол бидэнд ингээд 3 жилийн 3% хүүтэй гэдэг чинь асар их боломж байгаа байхгүй юу? Одоо тоног төхөөрөмж авч үйлдвэрлэлээ цааш нь өргөтгөх. Тэгэл одоо нэг бараа бүтээгдэхүүнийхээ одоо эргэлтийн хөрөнгө гээд олон зүйл нэмэгдлэхээр байсан. Тэгээд яа харахгүй бас ковидын үе тулаад майх бас арилжааны банкнаас өндөрх хувийн одоо яг бизнесийн зээлтэй байгаа майх авцаа одоо ингээд явж байгаа. Ус төрчд болон өндөр албан шалтгаангууд мэдээллийн давуу талаа ашиглаад тэр сангаас өөрсдөө болон хамааралтай аж ахуй нэгж одоо гэр бүлээрээ дамжуулаад тасар их хэмжээний зээлийг авцсан байсан тийм. Тэгээд тэр хэрэг бол одоо 2019 онд бүтэн жил одоо яригдсан шүү дээ. За тэрнээс хойш бол Монголын ард түмэн энэ жидүүд дээр одоо ямар их одоо хөрөн мөнгө төсөвлөгддөг, ямар их хууль эрх зүйн орчин байдгийг бол одоо монголчууд мэдж авсан. Манай хөвлийнхэн бүгдрэл одоо тэрний араас хөөцөлдсөн. Манай Монголын ард түмэн одоо өөрсдөө итгээд одоо төрийн гишүүн болгоод саналаа өгөөд явуулж байгаа хүмүүс нь тэнд очиод одоо өөрсдийнхөө зориулагдсан мөнгийг нь ингээд албан тушаал ашиглаад мэдээлэл давуу талаашлаад авчна гэж хэн бодох вэ? Тэгэхээр бол манай жижиг дунд үйлдвэрлэгчид нар бол одоо маш их
одоо юу гэдэг нь маш гомдж ирсэн. Бидний зөвд хувьд бол тэр жижиг дунд бишэл бизнес эрхлэгчид руу алхаж байгаа зэйлийг тухайн салбарлуун чиглэлсэн байдлаар өгөөч. Жишээлх юм бол нийтийн тээврийн зөвшөлтэй гэдэг утгаараа жишээлбэл таксины 5-6 компани бүгдэнд нь тухайн 3% зэйлийг шууд олгох асуудал байдаг ч юм. А ингэхгүй бол салбар дотор нь уу тухайн компаниудыг заагласан хэлбэрээр ялхамжтай тэгш бус хэлбэрийн хуваарлтууд хийгээд эхлэхээр хүссэн үсээгүй тухайн гарч байгаа бараа бүтээгдэхүүнүүдийн үнийн төвшин өөр, а түүнийгээ дагаа чанарын төвшин өөр, а эргээ зах зээл болон тухайн одоо салбарын өөрийнх нь хөгжилтж гисэн шудраг бус өрсөлдөө нэг төрн өөрөө дэмжиж байгаа юм шиг ийм нөхцөл байдал бол ажиглагдчихж байгаа. Энийг бол төр өөрөө засах ёстой гэж бид нар харж байгаа. За ер нь нэг дунджаар аваад үцхэд бол нийтдээ нэг зээлийн хөшөлт өгсөн аж ахуйн нэгжүүд юм бол 9% нь бол тухайн жилдээ зээлээ авдаг баг. За энэ одоо 100 хүний 9 нь авна, 91 нь гомдож ийн гэсэн үг. Тэгээ тэр хүмүүс маань бас өөрөөсөө шалтгаалсан юм байдаг. Нөгөө талдаа төсөв хөрөнгийн хүрэлцээгүй учраас зууланд нөх боломжтой гардаг. Тэгэхээр бас одоо үнэн зөв байна, тийм юм байна гэдэг юмнууд бол гардаг. А нөгөө талдаа тухайн жилдээ зээл олох салбар чиглэлийг бол салбарын сайд бол баталдаг. Тэгэхээр жишээлбэл өнгөрсөн жил бол зээл олохдоо 20 онд ковидын нөхцөл байдалтай байсан учраас одоо хүн амын эрүүл мэндийг хамгаалах тийм ээ ариутгал халдваргүй төлөвийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуй нэгжүүд гэх мэтлэн одоо ингээд олгосон. Тэгэхээр тухайн жилд бол жишээлбэл барилгын үйл ажиллагаа явуулдаг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зээл олохгүй гэх юм бол тэр аж ахуй нэгжүүд төсөл бичгчэрэггүй өгөхгүй байх. Тэгэхээр одоо эрүүлж байгаа хөсөлтөлөл нийт одоо байгаа аж ахуй нэгжүүд юм бол нэг эрүүлсэн одоо 60 мянган аж ахуй нэгж байна гэж үтх юм бол нэг өнгөрсөн жил нэг 1569 аж ахуй нэгж эрүүлсэн байх. Тэгэхээр энэ 60-ны нэг нь л одоо хүсэлтэд эрүүлдэг, тэрний 9% нь одоо зээл авч чаддаг гэсэн үг. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид нийт орлогынхоо 45 орчим хувийг түүхийд болон ажилчдын цалинд, за 20 гаруй хувийг цахилгаан, дулаан, түрээсийн зардалд өгдөг бол зээлийн хүү шимтгэлд нийт орлогынхоо 10 гаруй хувийг тус тус зарцуулдаг байна. Ингээд төрийн дарамт шахалтаас одоо ингээд нэг залхмаар олон төрлийн нөгөө тусгай зөвшөөрлүүд нэгтгэв тий. Одоо хил гайлаар бараа бүтээгдэхүүн одоо оруулж хийж байд юм уу? Эсвэл одоо гадны импортын одоо хямтан бараатай өрсөлдөж байд юм уу? Маш их зовлон бэрхшээл дунд явж нэг жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг хилж байгаа учраас тэгээ тэрний араас ингээд нэг зөвхөн тусгай зөвшөөрлийнхөө араас ингээд хөөцөлтөөд 30 хоног 40 хоног явах 2-3 сар явж ийснаас зүгээр өөрийнхөө юмыг хийгээд явж байгаа хэд амар гэхгүй бол чинь нөгөө амьдрал нь зогсчих гээд тийм ээ өдрийнхөө орлогоор өдрийнхөө олж байгаа орлогоор одоо нөгөө өдрийнхөө амьдралыг ингээд болгоод явдаг. Тэгээ өөрсдөө амьдралыг болгоод явдаг. Төрөөс ямар нэг юм гоохгүй. А тэгээд ил жоохон мөнгө илүү гаргаж хүүхдийн сургалтын төлбөрийг төлдөг. Ийм л одоо жирийн дунд үйлдвэр үйлчлэгийн салбар байгаа шүү дээ. Дэлхийн нийтийн хамарсан цаар тахал гараад 3 дахь жилийн үр үзэж байна. 2021 оны 1-р улирал хийсэн судалгаагаар Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн 50-аас илүү хувь нь зогссон байна. Ажлын байрыг хадгалах энэ цар тахалтай зэрэгцэн оршиж байгаа эдийн засгийн цаг хугацаанд бид нэр хүн амынхаа ажилтаа орлоготой байлгах энэ нөхцөлийг бүрдүүлэхэд бол яалтж байхгүй бичил бизнес, жижиг дунд бизнес эрхлэгч, үйлдвэрлэл үйлчлэг эрхлэгчтэй дэмжигчийн сур арга бол байхгүй. За нааштай давуу талтай явж байгаа зүйлсүүд бол бий. А гэхдээ жижиг дунд бичил бизнес эрхлэгчдийг зөвхөн зээлийн бодлогоор дэмжинэ гэдэг бодлого төрд байж болохгүй. Энэ бол нэг хэсэг нь. А татвар болон одоо ялангуяа энэ цар тахлын үед харж байхад бол олон оронд дотоодын үйлдвэрлэл ямар чухал вэ гэдэг нь бол шууд харагдчихэйн. За Монгол улсын хувьд ч гэсэн энэ маш том нөлөөлөл үзүүлж байгаа. Тэгэхээр ойрын одоо 5 жилийн хугацаа байт юм 10 жилийн дунд хугацааны төлөвлөгөө гаргаад тухайн 5 жилийн дунд хугацааны төлөвлөгөөнд дотоодын үйлдвэрлэлийг ялангуяа энэ хүнсний салбар дээр бичил бизнес жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд эрхэн дэмжих вэ? Гадагшаа гарах маллын түүхийд болон бусад малаас гаралтай экспорт тийм бүтээгдэхүүнүүдийг хэрхэн дэмжих вэ гэдэг ч юм уу. Энэ бодлогыг бол Монголын төрөөс зайлшгүй гарах шаардлагатай гэж бид нар харж байгаа. За ялангуяа энэ цар тахлын үе буюу энэ цар тахлын дараах эдийн засаг гэдэг ойлголт байхгүй. Цар тахалтаа зэрэгцэн оршихын эдийн засгийн хамралт асуудлыг дэлхий маш олон хүндэд эхэлчихсэн явж байна. Энэ дээр ямар асуудлууд яригдчихэ нэхэр ерөөсөө бичил бизнес жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг
зээлийн батлан даалтын фонд гэдэг жишээлбэл бүгд нарыг татаад орсон үүсгэжсэн байна. Төрийн нийт төсвийн 25 хүртэл хувийг шууд хуулиндаа зааж өгөөд дотоодын худалдаа авалтыг бол төрөөс шууд зааж өгч байгаа ийм орнууд байна. За англи улсын хувьд бол жишээлх юм бол өрсөлдөөний тухай хуулиа төр хугацаанд төлөвлөж байна. Энэ бол юу гэсэн үг вэ гэхээр тухайн компаниуд нэгдэн нийлэх процесс уу ажлын байраа хангах ажилтаа орлоготой байх энэ боломжийг бас ард иргэдтэй олгож байгаа гэж нөгөө талдаа шууд дэмжлэг байдал дээр төрийн бодлогоор очиж байгаа зүйл. Тэгэх гих мэтлэнгээ ингээд тодорхой хэмжээний асуудлууд явах хэрэгтэй гэж ойлгож байгаа. 11 сарын 19-ны өдөр бичил бизнес жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ бизнес эрхлэгчдийн нэгдсэн форумыг бол Монгол улсад 3 удаа зохион байгуулагч. Тэгэхээр энэ форум дээр тодорхой хэмжээний одоо бодлогын асуудлууд бол төрөсхийн хүрээнд гарах ёстой гэж бид нар үзэж байгаа. За цар тахлын хувьд бол мэдээж шууд ингээд үйлдвэрлэл зогсож байгаа шүү дээ. Тэгэхээр бол мэдээж ажилчид гэсэн ажлаа явахгүй зогсон нэг ажилчтай одоо нэг авчруулдаг тийм айгүй хүнд асуудал тулгарч байгаа хөө одоо чинь ажил үйлдвэрлэл ажиллахгүй болохоор одоо эргээд ажилтаа ороход одоо өөр ажилд орсон байдаг ч юм уу те энэ тал дээр бол айгүй хүнд байсан цар тахлын хувьд бол тэгээд мэдээж борлуулалт байхгүй болно бүтээгдэхүүн гарахгүй болно те 2018 онд эхлээд нэг жилийн хугацаанд яг тань хүмүүс танигдаад явж идэл яг 19 нас цар тахал болсон байгаа. Тэгээд одоо 20 онд бол маяг яг бүрэн ажиллаж чадаагүй нэ карантинтэй үед нь карантинлэгдээд тэгээд одоо энэ 21 он руу ороод одоо хүндвийг давн туулаа гэсэн боловч одоо үргэлжлээ дараа дараагийн хүнд бэрхшээлтэй зүйлүүд гарч ирж байна. Үйлдвэрлэл зогсох тийм одоо тэгэл ковид одоо тусах тэгээд тусгаарлагдах ч гэдэм үү яг ажил ингээд яг үргэлжтэй явах зүггүй байна. Сүүлийн үед гэх юм бол одоо импортоос орж ирдэг бүтээгдэхүүнүүд тасарч байна. Одоо яг орж ирдэг тоног одоо хэрэглэдэг материалууд гэхдээ 30-40% баг одоо нэмэгдэлтэй үн өссөн. Тэгээд үн өсгийн хажуугаар алдаж муу байна. Алдаж зэрэг байхгүй. Одоо жишээлбэл бидний яг төгөөмөл хэрэглэдэг цав гэхдээ одоо бүр тасарсан. Одоо цав одоо нэг сар гарын гин өсттэй ч юм одоо тэгээд орж ирэхгүй л одоо нам зогсох үйлдвэр бүр зогсох хэмжээний төвшөнд хүрээд аа. За бас хоёр талтай байгаа. Өнөөдөр яг ингээд одоо ковидын нөхцөл байдал ингээд үүсэд энэ үед ингээд харахаар бас манай зарим үндэсний үйлдвэрлэгчтэй бас хэлмээр санагдаад байгаа. Яг ийм нэг богинохон хугацааны одоо ашиг хараад одоо үндэсний үйлдвэрлэгчтэй ард юм аа нэтгэж эхэлж исэн тэр имийг баталгаатах гэдэг байгаа хэвгүй юу. Нэг тухайн үедээ нэг 1400-өөр зарж исэн талхаа 1500-өөр зараад нэг богинохон хугацаанд их ашиг олох гэд яванда тэгвэл одоо шүүмжлүүд гарч эхэлж шít тэгээд яасан бэ үндэсний үйлдвэрлэгчтэй та нар маань ингэ нэгэд исэн одоо тэгээд бид нар та нараас авъя гэхлээр та нар ч үнэ нэмээд шít тэгээд энэ дээр бас үндэсний үйлдвэрлэгчт маань анхаарч урт хугацаанд тэр зах зээлээ эзэлж авахта гол зорилгоо болохгүй нэг ковидын үеэр хил хаасан богнох хугацааг ашиглаад их ашиг хийх гээд нөгөө ард түмнийхээ итгэж исэн итгэлийг бас алдчихъя гэсэн бас боломжтой байга. Жижиг дунд үйлдвэрлэл бол аливаа улс орны эдийн засгийн тулгуур салбар гэдгийг эрдэмтэд хэлдэг. Энэ салбарыг цаашид хөгжүүлэх тал дээр албаныхан дараах зүйлсийг онцолж байна. Дэлхийн орлоо орон ялангуяа хөгжингүй орнуудад дотоодын нийт бүтээгдэхүүний 65% бичил бизнес жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдээс бүрдүүлж байгаа. Монгол улсын хувьд бол энэ 10% хүртэл өгөөдэй ийм дондор байна. Цаашдаа Монгол улсын төр бичил жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэгчдэд хэрхэн дэмжих вэ гэдгээ нэг талаа бодох хэвээр төрийн бодлого гаргах хэвээр гэж ойлгож байгаа. Монгол улс болж өгвөл одоо жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн яамтай, жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн банктай тедэр зориулагдсан тодорхой хэмжээний санхүүгийн төсөв дэмжлэгүүд нь тустай байж байж энэ салбар бодит хөгжнө. Ер нь Монгол улс бол атрын 1 2 3 дараа ин явууснараа бол үр тариага бид гурил бодаага өөртөө 100 хангадаг болсон шүү дээ тий. Гэтэл одоо бид нар жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ буюу үндэсний үйлдвэрлэлээ дэмжих аяныг улсын хэмжээнд явуулах юм бол бид нар зүгээр нэг 3 4 жилийн дотор босоод ирэх боломжтой. Иргэд бол одоо үндэсний үйлдвэрлэл дотоод ажил үйлдвэрүүдэд ажиллах ихээр цалин бага байна гэдэг юм хэлж байгаа. Энэ нь бол юутай холбоотой гэхээр мэдээж ямар ч одоо дадлаг туршлахгүй хүнийг эхлээд мэдээж үндэс цалинтайгаар шууд ажилуулахгүй гэхээр багаас эхлээд ажиллаад дээшээ ингээд яг сурсан хонжоо юм ингээд үндэс цалин өгөх боломжтой. А энийг төрөөс бол мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвүүдээр сургаж бэлтгэж үйлдвэрүүдээ өөрсөндөө дадлаг хийлгээд төгсөөд та ингээд дадлагдцсан ингээд сурцсан хүн шууд төр үйлдвэрүүдээр ажлын байрандаа гарч байгаа учраас
шууд өндөр цалинтай ажилд орох боломжтой байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ үнэг яг энэ үтээгдэхүүн үйлдвэрлэгч нь хувь хүмүүс ч гэдэг юм уу аж ахуйн нэгжүүдтэйгээ энэ төр нь өөрөө байнга нэгт холбоотой асуудлууд нь байнга сонсдог байж ийж хамт ажиллаж ийж одоо энэ бэрхшээлүүд арилгах юм болов те. Үйлдвэрлэгчд маань бас нэг үе бодвол сайн бас одоо агцсан төвшөнд бас бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болчлоо. Тэгэхээр бид нар эхний ээлжинд ард түмэн маань одоо үндэсний үйлдвэрийнхээ бүтээгдэхүүнийг илүү хөдөлтөж авах хэрэгтэй. Япон, Солонгос бол дайны дараа яг л тийм л байсан юм билээ. Хажууд нь одоо одоо өндөр хөгжилтэй тухайн үеийн Америк, Английн бүтээгдэхүүн байсныг бол байсан. Тэр нь 1000 төгрөг, үндэсний үйлдвэрийнх нь 1200 төгрөг. Чанарын хувьд хүрхгүй. Тэгтээ үнэтэй. А улсаа явандаа хөгжүүлэхийн тулд тэрийг нь худалдаж авчихсан баг. Тэгээ ингээ хөгжөөд ирэхээр үндэсний үйлдвэр нь одоо бүтээгдэхүүнээ хямдруулдаг, тийм ээ. Тэгээд улс орны эдийн засгийн хувьд төгжиж ирсэн. Дэлхийн энэ дээр юу хийж байна гэх юм бол эдийн засгийн их хөнлтийг эдийн засгийн их сэргэлт болгоё гэдэг тийм томоохон ажлууд явж байгаа. А Монгол улсад ч гэсэн одоо сар тахлын өмнөх эдийн засаг, сар тахлын үеийн эдийн засаг, сар тахлын дараах үеийн эдийн засаг гэж гурван хувааж үзэж байгаа шүү дээ. Тэ Монгол гурван хувааж дэлхий ч гэсэн тэгж хувааж байгаа. Тэгэхээр бид богино хугацаанд сар тахлын өмнөх эдийн засаг дээр очих хэрэгтэй байхгүй юу? Тэ тэн дээр яаж очих хэрэгтэй вэ? Тэр бодлого л одоо баталж гаргах хэрэгтэй л тоо. Тэгээ тэн дотор ч бид нэ тийм болохын тулд одоо өмнөх эдийн засаг дээр сар тахлын өмнөх эдийн засаг дээр очихын тулд энэ гарааны бизнес, шинээр бизнес хийж байгаа энэ залуучуудаа дэмжих бодлого тодорхой болох хэрэгтэй. Одоо ажлын байрыг бий болгохсон энэ компаниудаа хамгийн түрүүнд одоо дэмжих хэрэгтэй байхгүй юу? Тэ ажлын байрыг одоо хүмүүсээ сонгохтууж болохгүй, ажилгүй болгож болохгүй, үйл ажиллагаа доголдуулж болохгүй. Төрөөс ийм дэмжлэгүүд ингээд үе шаттай үзүүлээ гээл тэ. Тэгээд ингээд бид нэр энэ бизнес эрхлэгч нартайгаа, баялаг бүтээгч нартайгаа хамтарч төр засаг ажиллаж ийж бидний цар тахлын хүнд үеийг тавж харна. Энэ цар тахал буюу энэ ковидын үеийн эдийн засаг бид нар төрийн ямар бодлого авах хэвээр гэдгээ тодорхойлох хэвээр. Төр өөрөө. Тэр нь ямар хэлбэр дээр юм гэхээр иргэд ажилгүй орлогогүй болох тосмол ямар ч бараа бүтээгдэхүүний үн тарифтэр маш хэмзэг хандж эхэлж байгаа. А ядаж ажилтаа орлоготой байвал тухайн бараа бүтээгдэхүүн байгаа тохиолдолд худалдаа авалт байж ах шигтэй байгаа шүү дээ. Тэгэхээр гих мэтлэнгээс авахулаад энэ өөрөө иргэд нөгөө инфляц за дээрэс нь нэг Монгол улсын нийт эдийн засгийн зах зээлд сөрөг нөлөөлүүлж хэмжээний томоохон муу үр дагавар дагуулах ийм шинж тэмдгүүд бол ажиглагдаж байгаа. Тийм учраас төрөөс энэ бичил жижиг дунд бизнес эрхэлж байгаа иргэдийн эрхэн дэмжих вэ? Ялангуяа жижиг дунд бичил бизнес эрхлэгчдийн 70% нь бол эмгтээчүүд байна гэдэг тоо судалгаа байна. Тэгэхээр нөгөө эмгтээчүүд рүү чиглэсэн бодлого явна гэдэг бол хүн амын өсөн өрчхөө за хүн амын одоо бодлоготой бол шууд холбогдож байгаа гэж давхар ойлгож болно. Тэгэхээр энэ бол зөвхөн жижиг дунд бичил бизнес эрхлэгчдэд дэмжихээс илүүтэй цааталт нь хүн амын бодлого явж байгаа шүү гэдгийг бол заавал давхар харж үзэж байгаа. Нийн шаардлагатай гэсэн. Дэлхийн банкны судалгаагаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ нь хөгжиж буй улсуудын ажил эрхлэлтийн 40% за дотоодын нийт бүтээгдэхүүний 60% дангаар бүрдүүлдэг байна. Иймд жижиг дунд үйлдвэрийн салбарыг эрчимтэй дэмжиж бодлогоор хөгжүүлэх нь ажлын байрыг нэмэгдүүлэх, за ядуурлыг бууруулах, хүртээмжтэй эдийн засгийн өсөлтийг бүрдүүлэх юм аа.